Газрын тосны хөвд би даасан байх асуудал Монгол улсын үндэсний аюулгүй байдлын хэмжээний асуудал учраас энийг бол хүсэн хүсээгүй бүгд дэмжиж байгаа. Зөвхөн миний мэдхэс л сүүлийн 25 жилийн туршид үе үеийн засгийн газар газрын тос боловсруулах тухай асуудлаа оруулж ирэл их хурл дээр төсөвдөч мөнгө суулгаад гаднаас орж иж байгаа зээл тусламж чийшин зарцуулах гэл үргэлж явж исэн. Одоо хамгийн сүүлийн жишэг жишээлэл Сайдрэштов гүшүүлж байгаа тэр очроотхой дээлийн газрын тос болгоод ингэжсэн тухай байна л та. Тэгээд дараа нь яадаг энэ мөнгүүд байхгүй бол зогсчдаг, дундаас нь шахаа явчдаг. Тэгээд газрын тосны тухай яриа өнөөдөр хүртэл ингээд үлгэр өргөлжсээр байгаа нь маш харамсалтай л та. Тэгээд сая бас ингээд энэ албаны хүмүүсийн ярьж байгааг сонсоход салбарын сайд нь байхгүй болохоор тэгж гэнэ. Тэр нэг таны мэдхүн шин чанартай нэг хариулт хэлээд байгаа хүн бүхний мэддэг одоо ийм байдгийн гэх ёстой тех ёстой гэдэг тэгж бол болохгүй л дээ. Ямар ч байсан барилгын ажлыг явуудахын тулд бэлтгэл хангахын тулд хөгжлийн банкнаас тодорхой ажлууд хийгдэж байгаа гэдгийг сангийн сайд хэлжээ. А энэ залуугийн ярьж байгаа сүтгэдэр технологийн гармыг сайжруулахын тулд 236 сая ам долларыг төлөвлөсөн 550 айлын хотхон барих асуудал бас эндээс орж ирж байгаа гэд нөгөө үндсэн үйлдвэр барихаас илүүтэй эргэн тойрны юм нэг бахан мөнгө төлөвлөөд тэгээд дараа нь үйлдвэрээ барих гэсэн чинь тэр бүм төргөнд нөгөө мөнгө нь хөрхөө байгаад санхүүжилт зогсдог. Энэ үйлгэр одоо дахил давтагдах тийм болгоомжтой наадлаар саяны ярианыг сонсоод хариултыг сонсоод төрж ийн л да. Их хурл батлаад өгдөг. Ийм гэж баталж өгсөн жишээ бас сүүлийн 3-4 парламент дээр дан тэгж ярьжсэн. Өмнө нь бол бүр газрын тосны үйлдвэртэй болоод 5 жилийн дотор барина гэд их мөнгө төсөв тусгацсан. Бас гадны энэ олон улсын зээл тусламж бас ийшээ орсон. Өнөөдөр бид нар газрын тосчгүй өрчгүй ингээд явж байгаа шүү дээ. Яг энэ төрөн бас жишээ дурдал яриад ийлээ нөгөө 4-5-6 засгийн газрын шахаа сонирхол шахалтан дор энэ олон улсын нисэх буудлыг босгох гэж юу болсон талаар бас тэнд ажилладаг Япон монголчууд нь ярьжсэн л дээ. Энэ үйлдэл бас энэ замаар бити орчосоо. Бүгд найрамдах энэ итгэх улстай бас энэ маш чухал салбар дээр санхүүжилт хөрөнгө мөнгө нэмээд ингээд юм шийдэгдэж итл одоо ингээд орж ирж байгаа төлөвлөгөөг нь харахад нэг л тийм эргэлзээ төрхөр байна л да. Тэзүү энэ төр нь үндэсний хөгжлийн газар жишээл энд сууж байгаа хста үйлдвэр байхаар явж байгаа инженерүүдэн суугаад ингээд хариулт нь цогцогчод аргагүй л энэ газрын тосны үйлдвэр одоо яг шийдэгдэх нь тодорхой байна да гэсэн итгэл үнэмшил төрүүлэх байх хэвээр ш. Тийм харагдахгүй ингээл нэг тань мэдхэн шинжтэй тэгж байгаа анхаарж байгаа төлөвлөж байгаа бодож байгаа гэсэн байдлаар бас энд хандаж болохгүй. Энэ бол ганц уулуурхаа хүнд үйлдвэрийн яамныч ажил биш. Маш хамтарсан энэ ажил Монгол улсын одоо засгийн газар бүх төрлийн байгууллагууд одоо үндэсний хөгжлийн тэр бодлого гаргадаг шинжлэх ухааны технологийн тэр газрууд нэгж жагт улсын хэмжээний нэг том үйлдвэр барих тухай барих одоо энийг ашиглалтанд орох санхүүжилтийн шийдэх тухай яргэж байгаа үед энэ уулуурхаа хүнд үйлдвэрийн юм энд бол маш хариуцлагатай хандмаар байна гэдгийг л би хэлмээр байна. Энэ бол бас магадгүй бид нар эдийн засгийн байнгын хороо энийг хийхдээ эргээд энийг тэдэн жилийн дотор хийхгүй бол энэ хариуцлагын асуудал эргээд давхар энэ хяналтын асуудал энэ төрлийн энэ чуулган болгонд оруулахдаа нэг санал дэгдлэнтэй дурдах энэ төр хэрэгтэй болов гэж бодож байгаа. Ягагтгүй л удаа дараагийн эдийн засгийн байнгын хороогоор яг энэ газрын тосттой холбоотой асуудлууд орж исэн. Төсөв мөнгө тусгатал зээл эргэжээсээ одоо тэгээд байхгүй болцсон тий. Тэгэхээр хэн энд нь хариуцлага хүлээсэн эргэж мөнгө төлөгдсөн үгүй юу бүгд байхгүй байгаа л да. Тэгэхээр энэ асуудлыг бас давхар бодолцохыг би хэлмээр байна. Баярлалаа. За Батэрдэн гүшүүн үгүй ээ.